За баярлалаа хүсгчдээ лавын том хөтөлбөрийн ярилцлагын цаг эхлэхэд бэлэн болсон байна. Бид бүхэн студид Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч Даширэнцэнгийн инх төвшинг урьж авчирсан байгаа. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Урилга хүлээж авсан талархлаа. Өрсөнд баярлалаа. За яг энэ өдрүүдэд хуулийн төсөлтөй холбоотой, дээрэс нь яг энэ худалдаа, яг энэ хөрөнгө оруулалттай холбоотой асуудлууд яригдж байна. Нэгдүгээр нь асуудлыг ярихыг хүслээ. Хоёрдугаар нь бас Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын яг энэ хууль ирэх цаг орчин, за таны ярьж сонгуульд ярьж гарч ирсэн энэ өөрчлөлт шинжилтийн ажлын талаар ярилцахыг одоо өнөөдрийнхөө ярилцахын гол зорилго болох болно. За танхимаар сонин сайхан юу байна? Танхимын ерөнхийлөгчөөр сонгогдоод 4 сар орчим хугацаа өнгөрлөө. Одоо яг ямар ажил дээр төвлөрч байна? Тэгээ энэ байгууллага юм уу? Ер нь бизнесийн төлөөллийн байгууллагын хувьд бол одоо хийх ажил их байна. Яг үгээр өнгөрсөн одоо 12 жилийн хугацааг харахаар дотоодын нийт бүтээгдэхүүнийг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 32-33% өссөн байхад төрийн өмчит компаниудын нийт хөрөнгө 11.7% нэмэгдсэн байна. Бидний төлдөг татвар 3% нэмэгдсэн байна. Тэгээд Монгол улсын хамгийн том компани улс төрийн өмчийн компани Монголын топ 100 аж ахуйн нэгжийн бараг 90% нь төрөөс авдаг зөвшөөрөл лицензтэр суурилж үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд ингээд ер нь ингээд том зургаараа харахаар нэр 92 онд үндсэн хууль одоо батлаад одоо чөлөө зах зээлчдээ юм уу энэ зах зээлийн эдийн засгийн ийм одоо нийгэм рүү шилжнэ, хувийн одоо аж ахуй эрхлэгийг дэмжнэ гэсэн боловчиг яг одоо ингээд факт бодит баримт тоо хараад үзэхэр энэ маань одоо ухраад явж байгаа юм шиг нэг хэсэг ингээд доороо малтаадсан мэт одоо ухарч явж байгаа юм шиг ийм төр зэрэг харагдаад байна л да. Тэгэхээр энэ байдлаар үргэлжлээд явбал одоо олон хүний одоо хөөцөө одоо жилийн аж ахуй эрхлэлч олон хүмүүс тэгээд өөрөө өөрийнхөө талаа хариуцлах хүлээж байгаа нь олон хүмүүсийн хөөцөний үед бас нэлээд одоо юм зэг гэрсэлтэй байдал бий болохоор байгаа. Тэгэхээр энэ өмнө болохоор яг энэ одоогийн бий болсон бас нийгмийг одоо магадгүй энэ том компаниуд ч юм уу өөрсдийнхээ асуудлуудыг нэг нэгээр очиж шийддэг. Тэр нь магадгүй цаг хугацаа юмхийн тулд ч гэдэг юм уу одоо мөнгө хөрөнгө юмхийн тулд ч гэдэг юм уу авилгал одоо нөгөө талд нь ямар нэгэн байдлаар ингэж аргалж шийдэж явж ирсэн учраас одоо явсан. Гэхдээ энэ нь одоо буцаад яг нийгмийн юмд бол одоо ингэж энэ зүг зөвстэй биш. Тэгэхэд энэ одоо харилцааг одоо илүү эрүүл болгохын тулд энд нийгмийн төлөөллийн байгууллагуудаараа бизнесийн хувьд бол одоо бизнесийн төлөөллийн байгууллагуудаараа энэ одоо зөвхөн нэг компани асуудал биш, салбарын асуудлуудаа ярьдаг. Иймэрхүү болох нь зөв юм байна гэдэг чиглэл рүү одоо бас явж байгаа мөч харагдчаа. Тэгэхээр яг энэ утгаараа яг хуу зөндөө олон төрлийн бас байгууллагууд байгуулагдчихээн. Жишээлбэл одоо нэг компани байлаа гэж бодоход одоо амчамч юм уу, BCM ч гэдэг юм уу, Улаанбаатар хотын танхим ч гэдэг юм уу, эсвэл CEO Club худалдаа аж үйлдвэрийн танхим, тэгэл өөрийнхөө салбарт үйл ажиллагаа явуулдаг бол Урхан Ассоциац, Барилга Ассоциац гэдэг юм уу. Ихэмчлэнгэр асар олон ийм төрлийн бас байгууллагуудад төлөөллийн байгууллагуудад төлбөр хураамж төлөөд үйл ажиллагаа одоо онд нь оролцоод дуу хоолойгоо өрөх одоо хөрөх гэж одоо төрөл хөрөх гэдэг ш тий. Тэгэхээр энэ бодлого боловсруулагч шийдвэр гаргагч нартай ингээд уулздаг, санаа бодлоо нийлүүлж ганц ганцаараа өгсөн оронд нийлээд өгье гэдэг ийм одоо бүтцүүд бий болж байна. Гэхдээ яг харамсалтай нь одоо болтол зөндөөл олон хурал хийлээ. Одоо хурал форумын тоо бол одоо хэвээр тоогоо алдсан. Гэхдээ яг бодиттой өмнө хэдэн жилийн өмнө ярьж исэн асуудал нь яг хэврээ байхгүй. Нэг компани асуудал ерөөсөө шийдэгдэггүй. Салбарын асуудал ерөөсөө шийдэгдэггүй. Тэгэхээр яг хөө энэ утгаараа энэ төлөөллийн байгууллагуудыг нэлээд сайжруулах хэрэгтэй мүү гэдэг утгаараа танхимын одоо сонгуул үтсэн. Гэхдээ би одоо өрсөлдсөн. Тэгэхээр яг хөө ихний одоо гол одоо хийх хэстэн бол энэ төлөөллийн байгууллагуудыг илүү чадахжуулах хэстэн байна. Тэгээд илүү нэгдэж нийлэх хэстэн байна гэдэг одоо бодол байсан. Тэгэхээр энэ утгаараа бол танхимын хуулийг ашиглаад одоо бизнесийн төлөөллийн байгууллагууд дотор бол одоо яг өөрийн гэсэн хуультай ганц байгууллага төлөөлөх чадвар хөвд ч гэсэн бас харьцангуй одоо хамгийн олон төлөөллийн байгууллагууд учраас энэ бүтцийг ашиглаад энэ хувийн хвшлийг эдийн засаг одоо гүйцэд хөвөргөрөлийг нэмэгдүүлэх хувийн хвшний орон цайг одоо тэлэх энэ талаар зоригтой ажил хийх ёстой юм байна. Тэгэхээр энэ хуулийг өөрчлөх ёстой юм байна. Тэгэхээр энэ хуулийг өөрчлөх
одоо хуулийн төсөл боловсруулах энэ чиглэл дээр л илүү цаг зарж байна. Тэр нь шиг доторх одоо би бол одоо очиад нэг ч хүн одоо өөрчлөлт нэг ямар ч бүтц өөрчлөөгүй. Тэр энэ жижиг асуудалд оролцолтоос илүү энэ зэр нь бодлоор нь өөрчлөх хэрэгтэй мүү гэж энэ дээр илүү одоо цаг зарж байна юм уу? За хоёлаа яг энэ хуулийн төсөлтэй холбоотой асуудлыг жижигтэй ярина. Миний хувьд зөвхөн сонирхож асуух асуулт байна. За би бол яг таныг телевизээр ярьцлах гэдэг юм уу? Яг ороод энэ танхимд юу хийхийн тулд танхимын энэ өрсөлдөнд яагаад орж ирсэн бэ? Сүүлийн үед ер нь бол танхим дээр нэг шүүмж байгаа. Тэр шүүмж байх ёстой шүүмж байгаа. Бизнесийн байгууллагын төлөвлөлүүд улс төрд ордог. Бизнесийн байгууллагууд нь өөрөө улс төрдсөн тийм үйл ажиллагаа явуулаад гэсэн. Ялангуяа танхимын үйл ажиллагаа бол сүүлийн жилүүдийн үйл ажиллагаа бол ер нь яг бизнес эрхлэгчдийн ха нөгөө хувийн ишлэлээ дэмжих чиглэлд анхаарахаас илүүтэй төр талдаа төртөгөө их үйл ажиллагаагаа уйлдуулсан байдлаар явж ирсэн гэдэг шүүмж байдаг. За энэ өрсөлдөнд яг энэ танхимлуу орох шалтгаан юу байсан бэ? Миний зүгээр нэмээд нэг асуух нь тухайн үеийн өрсөлдөөн нэлээд сонирхолтой болсон. За магадгүй миний мэдхэл танхимын даргын ерөнхийлөгчийн өрсөлдөөнөөс нэлээд л ач холбогдолтой, нэлээд л олон нийтийн анхаарал татсан явсан. Тэгээд тэр өрсөлдөөнд ер нь хүмүүс яг би тэр үед юунд явж исэн? Шангрилад явж таарсан. Лоббид бол Монголын бизнес эрхлэгчдийн томоосоо дунд жижиг хүртлэх тэнд бол цуглаж исэн. За яриа хэлцэлүүд явж л байсан. Анзаарч л байсан. Мэдээж дунд нь ороо сонсоогүй л дээ. А энэ үед та ном эргүүлээд явж исэн дээ би таарсан. Тэгэд ер нь тэр үед ямар бодол төрсөн гэхээр нэг бол энэ хүн энэ өрсөлдөөнийг эртнээс бэлдээд асуудлаа шийдтсэн юм байна. А үгүй бол энэ өрсөлдөөн бол энэ хүн чухал биш юм байна. Оролцоод үзье гэдэг хандлагатай байгаа юм байна гэдгийг бодол төрж исэн. Энэ өрсөлдөөний тухай энд орсон тухайгаа даа нэг манай үсгэн шүү дээ. Тайлбарлал. Тий. Одоо яг хар амиа бодоод байвал одоо өөрийнхөө бортлогоог өцөлөд ч юм уу ингэж яваад байл боломж бол байгаа. Миний хувьд бол одоо улс төрийн ч юм уу эсвэл одоо өөр одоо энэ төрлийн бас байгууллаар явах тийм сонирхол байхгүй. А овь хэвшил бизнесийн үйл ажиллагаанд л одоо илүү цаг зарах гэсэн бодолтой. Тэгэхээр яг уу ямар нэгэн байдлаар одоо иргэний үүрэг гэж байдаг бол тэгээд нэг оролдоод үзье гэж бодсон. Өөрчлөлтүүд бас хийх болцоо энэ бүтцийг ашиглаад хийх болцоо боломжууд байгаа мөн гэж харсан. Гэхдээ яг уу одоо тэр процессын хувьд бол тийм өрсөлдөөнтэй бас болно гэж бас бодоагүй. Тэгээд ер нь үзээд алдъя гэж бодсон. Тэгээд нилээн бас хожуу талтлаас хүмүүс санал тавьсан л да. Тэгээд би нөгөө МСС-с гарснаас хойш бас жижиг дунд бизнесүүдэд туслах гад зөвлөгөөнүүд гэх юм уу бордын төвшөнд нь тэгээд үйл ажиллагааны төвшөнд нь одоо дараагийн төвшөнд нь гарахт нь туслая гэж бодоод бас зарим компаниудын борд одоо төвд нь ажиллаж исэн тэг компаниудаас бас тийм санал ирсэн. Энэ танхимын сонгууль болох гэж байна. Тэгээд энд одоо үзээч ээ, өршөлдөөч ээ. Ер нь бол ингээд өршөлдөхөр нэр яригдчих юм уус дотор бас ингээд яг одоо энэ байгууллага төлөөлөд явчихсан бас харагдахгүй байна. Тэгээд өөрөө бас ийм сонирхол байна уу үгүй гэдэг тийм санал хэлсэн. Одоо ялангуяа энэ эмгэгтэй бизнес эрхлэгчдийн зөвлөл гэж байдаг. Тэдний зүгээс бас тийм саналуд тавьсан. Аа тэгээд тэр үед яг зүгээр нэг тийм шууд юу явчихсан нэг бодоагүй тэгээд сүулт нь яг ингээд өрнөл явагдаад явцад нэр дэвшиж байгаа хүмүүсүүдийн байдлуудыг хараад ч юм уу тэгээд бас өмнө нөгөө энэ танхимын үйл ажиллагааны гишүүний хувьд бас нэлээд оролцдог байсан. Сайжруулах орон зайнууд бас нэлээд харагдсан. Тэгээд за ер нь одоо үзээ талд хэлж бодсон. Тэрнээс бүр нэг одоо ам амьдралаа болгож үл тэнд одоо юу яаж үцэггүй юм да. Оролдоод үзье. Тэгээд боломж байвал бас одоо цагаа зараад үзье гэж бодсон. Тэгээд зарим одоо хүмүүсийн хувьд бол нөгөө нэг намайг дэмжиэч ээ гэдэг одоо жишээ бизнесүүдээс нэлээд асууж ярьж явсан сурагтай байлаа. Тэгээд нэрээ татчих ээ ч гэдэг юм уу хамтрая гэдэг ч юм уу янз бүрийн саналуд тавьжсэн чиг үздэг захирал нь болчих. Би ерхийлэгч нь болъё гэдэг саналуд хүртэл тавьжсэн. Тэгэхээр би бол тийм сонирхол байхгүй. Тэгээд хэдийгээ хэлсэн. Тэгээд яг тэр процесс маань болохоор нэг хүмүүсийг
одоо иргэдийн санал одоо ахуд бас ингээд 20,000 төгрөгөд ч юм уу 50,000 төгрөгөд авдаг шиг улсын сонгууль дээр авдаг шиг бизнес эрхлэгчдийг бас одоо тэр хүний ихтгэл нөмчлөгийг хүндэтгэх ёстой гэж бодсон. Тэгээд одоо жишээл намайг дэмжиж чаяг гэхээр тэр хүн одоо өөрийн үзэл бодолтой юм баг чинь одоо зөндөл олон хүмүүс асуунт тэгэхээр өөрөө шийдсэн дээр баг гэдэг утгаар би бол тийм чиглэлээр бол намайг дэмжиж чаяг гэдэг чиглэлээр бол бас яг тэгж одоо үнцүүл надад нийцгүй учраас би тэгж нэг ажиллаагүй. Тэгээд яг тэр хавар явж байхдаа намын төлөвт явахтал таарсан юм байна л да. За ойлголоо. Тэр танхимын сонгууль энэ жилийн илүү хурцлтантай болсон. Дээрээс нь илүү ач холбогдолтой хандсан бизнесийн төлөөлөлүүд. За хоёлаа яг одоо ярих дараагийн сэдвүүр яг энэ холбогдож орж ирэх гэдэг. Зүгээр миний харж байгаа өнцгөр энэ танхимын хууль их хурл дээр одоо яг хилцэгдэх эсэг нь шийдэгдэхгээ явж байгаа. Өргөн баригдахаа явж байгаа. Ингээ хуультай холбоотой бас нөхцөл байдал энэ олон бизнесийн төлөөлөлүүдийг яг энэ танхим руу илүү идэвхтэйгээр хандуулах чиглэл болсон юм бол энийг та юу гэж харж байна? Би яг босод хүмүүс яаж сонирхсныг өөр өөрийн сонирхол байсан баг. Таны хувьд тэгвэл тийм сонирхол байсан. Миний хувьд бол түрүүн хэлсэн энэ төр засагт нөлөөлөх хэрэгтэй байна. Тэгэхгүй бол одоо чөлөөл бид нар бизнес яхаа юу ч хэлээд ямар ч сонсох боломжгүй зүгээр сонссон дүрэсгээл ингээд явж байна. Тэр энийг хийх одоо хамгийн том боломжтой бүтцэн танхим юм байна. Танхим дээр одоо энийг нэг хийх гэдэг үзэл яд юм бол тол гэсэн тийм бодол байсан. За, худалдаа үйлдвэрийн танхимын хууль гэдэг одоо яг их хурл дээр ган үе гишүүн бол бэлтгэсэн байгаа. Гэтэ өргөн баригдаг уу? Засгийн газраас өргөн барьна гэсэн байдлаар ер нь хүлээгдэж байна гэж би ойлгосон. Энэ хуулийн төсөл удаашраад байна. Энэ хуулийн төслийг танхим яаж харж байгаа вэ? Энэ хуулийн төслийг яавал цаашаа хурдан одоо батлагдах процесс руу цаашаа хэрэгжих процесс гэж бас байгаа шүү дээ. Энэ хуулийн төслийн асуудал дээр танхим ямар байр суурьтай байна? Тэгээ хуулийн төсөл дээр танхим бас оролцож ажиллаж байгаа. Ер нь бас нэг авууштай юм нэхв оролцогч талуудын бас саналуудыг нэлээд сонсдог. Би сүүлийн үед бол нэг тийм одоо жоохон өөрчлөлтөө сонголт өгч юм уу бас ийм нүдэ анзаарэгдчихэ. Тэр танхимын хууль дээр бол яг танхимын саналыг бас нэлээд авч байгаа. Тэгэд энэ одоо бүтцийн шинжтэй хэд хэд өөрчлөлт хийхээр одоо саналаа өгсөн байгаа. Хууль зүйн ямнаас яманд өгсөн байгаа. Тэгэ энд нэгдүгээрт бол танхимыг тараачаа. Одоо өмнө нь бол нэг байгуулт одоо ерөнхийлөгчийн засгалтай гэдэг нь бүх гишүүдийн хурлаасаа ерөнхийлөгчөө сонгоод тэгээд ерөнхийлөгч нь илүү асуудал шийддэг байсан бол одоо энийг одоо decentralize буюу тараачаа. Энийг яаж тараачаа гэхээр аймаг нийслэлийн танхим болон бизнесийн салбаруудын танхимууд буюу болгож тараачаа. Тэгэхээр өөрөлд тэгээд үндэсний танхим нь саяын танхимуудын танхим болж байгаа. Итэр нь нийлж юу одоо танхимаа үндэсний танхимаа бий болгоно. Аж ахуй нэгжүүд нь болохоор саяын хэлсэн тэр бидний засгийн салбаруудынхаа танхим юм уу? Энд дээр бас нэг нэмэгдэж байгаа юм. Тэгэхээр хэрвээ тухайн салбарын одоо олонхийг төлөөлж байгаа тийм үйл ажиллагаа явуулж байгаа мэрэгчтэй холбоотууд байвал тэр холбоотой гэрээ байгуулад жишээл танхимын үргийг үзтгүүлээд явна гэсэн тиймэрхүү залт оруулсан байна. Өөрөөр хэлбэл одоо яг ингээд одоо гол маса татцсан ийм төрлийн бас байгууллагуудтай бол шууд хамтарч хийж нэс. Тэгэхээр яг иймэрхүү төрлийн бас байгууллагуудын одоо нийлж эдгээр нь компаниуд нь эднийхээ гишүүн үндэсний танхимын гишүүн биш. Тэгээд эдгээр нь нийлж үндэсний танхимаа байгуулдагэр өөрөөр хэлбэл ингээд тарааж өгчөөд тараахтаа бас энэ тараас нь болохоор яг салбар салбараараа дагнах болцоонуудыг олгож байна. Өөрийнхөө эрх ашигт нийцүүлгийг гэвэл өөрийнхөө таньж мэддэг ч юм уу илүү харилцаатай төрийн бас байгууллал татаж оролцуулаад гэрээ байгууллал төрийн чиг үүргийг өгөөл тэгсэн мөртлөө тэнд нөгөө талд нь илүү жишээлэл төлөөлөлттэй юм байгууллагууд байдаг. Зарим төрийн бас байгууллагууд маань 1-2 хүний эзэмшлийн одоо хувийн компани шиг байна. Зарим нь одоо жишээлэл төрүүлж тухайн бизнест орсон компаниуд шинээр тэр зах зээлд одоо компанид орхоос хамгаалдаг ийм одоо картел маягтай юм бүтцүүд бий болсон байна. Тэгэхээр өөрөлдөөл ингээд бүгдээрээ нэг салбар нэгдээд дуу хоолойгоо нэгтгээд тэгээд тэр асуудлуудаа төр засагтай ярьдаг. Салбарын бодлогоудаа ярьдаг, урт хугацааны бодлого. Салбарын бодлого төр нь оролцдог. Тэр оролцоод ирэхээр гарч ирсэн одоо бодлого урт хугацааны бодлогыг одоо жишээл нэгтлэлт нь хувийн хэвшлэн барьж авах энэ төлөвлөлийн одоо салбар одоо холбоо ч юм уу энэ танхимууд нь барьж явахаар тэгвэл бол манай одоо улс төрийн одоо засгийн одоо нөхцөл байдал бол хүн дээр суурилсан цай цалигдхоор бүх юм нь өөр болдог бодлого солигддог. Тэгэхээр нөгөө урт хугацааны бодлого гаргацсан юм маань
хатуу учиргүй болдог. Тэр бодлын хоримтлал одоо эмчийн хөгж дэвжий гэвэл тодорхой хэмжээгээр ингэж нэмэгдэж инкрементал буюу ингэж нэмэгдэж явдаг. Гэхдээ тийм байхгүй болохоор бид нар хөгжлийн тухай ярахад бас аим одоо явцуулчих жоо. Тэгэхээр яг энэ талдаа хувийн өвчлөн тэр нэгдэж нийлээ тэр урт хугацааны бодлогоо барьж явж чаддаг. А тэгээд засаг өөрчлөгдсөн, сайд өөрчлөгдсөн ч гэсэн уучлаарай ийм урт хугацааны бодлоготой ийм сайд өмнө гэж ярьсан, ирсэн дэгцэн гэдэг юмнуудаа барьж явдаг ийм хүчтэй. Тэгэхгүй бол одоо нэгдэж нийлэхгүй хүчтэй болохгүй бол чи бол зүгээр нэг төрлийн бас байгуулах шүү дээ гэдэг байлаар хандж байгаа юм. Америк гэд нар шиг, Америк, Англи гэд нар шиг эдийн засгийн одоо хувийн өвчлөнд давмгайлцсан тэднэрт лобби хуйлууд байна. Одоо жишээлбэл шийдвэр гаргаж яаж нөлөөлдөг гэдэг өөр бүтцээр ингээд лоббид хуйлтаа ийм бүтц байгуулалт явуудвал одоо энэ танхим гэдэг юм уу мэрэгчлийн холбоотууд нь төрийн бас байгуулалт ачааллуудлан байгаад яг тэр зарчмаар явах гээр манад энэ болохгүй байгаа гэдэг. За. Өсөр энэ дээр нэг тодорхойлоод нэг асуух нэг асуулт байна. Дүнгийн саяын та бүтцийн тэр шинжилэл энэ танхимын хуулийн давуу талаас тодорхой дурдлаа. Миний асуух гэдэг асуулт энэ хуулийн дагуу одоо энэ нөгөө зөвшөөрөл олгох зарим эрхүүд одоо нөгөө хөт аж ахуйн сан гэдэг шиг зарим эрхүүд танхим руу шилжих юм байна гэж ойлгосон. Энэ ойлголт дээр та нэг тодорхой хариулт өгөөч. Нэгд хоёрд яг ингээд орж ирэхээр таны саяын хэлдэг шиг нөгөө том аж ахуй нэгжүүд нөгөө зах зээл дээр өнгөсөн байр сууриа эзэлсэн дээрээс нь танхим дээр ерөнхийдөө одоо юу гэдгийг засаглалын төвчөнд байр суурьтай байгаа хүмүүс дараагийн шинэ бизнесийг эхлэхэд нь тэр зөвшөөрөлд нь саад учруулах вэ? Энийг яаж зохицуулж байгаа вэ? Яаж зохицуулахар энэ хуулийн төсөл саналаа өгсөн бэ? Яг нь төрийн зарим чиг үүргийг гүйцэтгэж болно гэж засгийн зүйн тухай хуулиар одоо гэдэг тийм одоо цаалт байгаа. Тэгэхээр тэр төрийн хувьд бол жишээл ямар чиг үүргийг биелүүлэх үү гэдэг бол яг одоо харилцан ярьж шийдэх ёстой. Тэрнээс яг алийг нь авах нь гэдэг бол заахад одоо төвхтэй. Тэгэхээр нөгөө талдаа энийг авахын тулд би бүх хувийн өвчлөлийг төлөөлж байгаа гэдэг тэр статус чухал байхгүй. Тэгжиж одоо тэр чиг үүргийг төлөөл нэгдүгээр төлөөлөл байх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо жишээлбэл нэг эвлэлтэн нэгдээд ч юм уу хэдэн компани гэвэл яг үйл ажиллагаанд идэвхтэй нэгдэн компаниуд нь нэгдэж орчоод тэгэл бүх юмнуудаа хийгээд байгаа. Нөгөө нэг яг үндэ жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн хувьд бол энэ төлөөллийн байгууллагад ямар ч ач холбогдолгүй одоо жишээлбэл гэдэг утгаар ер нь их оролцоо байдгүй. Тэгэхээр яг энэ хүмүүсийн эрх ашиг ингээд одоо хаягдчихаг. Тэгэхээр баян бүгдээрийн гишүүнтэй болохоор хурлаа жишээлбэл тэд нар чинь оролцож орж ийн төлөөллийн бүтцүүд өдөртөх зөвлөлөдөө тэд дундаасаа сонгоно. Ерөнхийлөгчөө сонгоно гэд ирэхээр тэгэд энэ одоо төлөөлөх чадвар сайжраад ирэхээр төрийн хувьд бол одоо жишээлбэл зарим жижиг дунд бизнесийг дэмжих гэдэг юм уу, гарааны бизнесийг дэмжих гэдэг гихмшнэг бодлого юмнуудыг өөрсдөө илүү мэдэх учраас тэр бүтцүүдээр жишээл хаваад хийх болцоо боломжууд бол зөндөө байгаа гэж харж байна. Танхимын хуулийг би төхөн өнгөрсөн жилээс хойш одоо ингээд хүлээгээд байж байна. Танаас ерөнхийдөө ингээд бизнесийн төлөөлөл олон жил энэ бизнесийн орчинд ажиллаж ирсэн хүний хувьд за сүүлийн 4 за 8 болон сүүлийн 4 жилд яг энэ парламентын хугацаанд ч юм уу бизнесийн орчин сайжруулах нь нөгөө нэг лооцон шиг нэг юм байдаг шүү дээ. Үе үеийн засгийн газар үе үеийн ерөнхий сайд гарч ирээл төр хувийн хөвшлийн түншлэлийг сайжруулнаа. Төр бол одоо хувийн хөвшлөлтөө явна. Гэтэл хоёулагийн сайн ярианы ихэнд яригдсан. Төр нь хувийн хөвшлөлээс илүү гарцсан. Төрийн эрх мэдэл, төрийн мөнгө төсөв дагаа тэрийг дагсан нөгөө үзэгний эрх мэдэл нэмэгдээд байна. Тэрний цаана авилгал, албан тушаал, нөгөө татвар төлөгчдийн мөнгө буруу гараар урсаад. Түл энэ парламентын хугацаанд за магадгүй энэ парламентын хугацаанд байхгүй бол бүр өнгөрсөн гэхдээ 8 жил энэ нэг нам засагдсан энэ үед хувийн хөвшил бизнесийг дэмжсэн ямар хуулийн төсөл гарав? Ер нь тийм хуулийн агуулга бий болгоч чадав. Яг баримт дээр суурилжлээ ярьсан дээр багтал та. Тэр яг тодорхой хэмжээнд бол яг эдийн засгийн өсөлтүүд байж байгаа гэж одоо том тоогоор харуул эдийн одоо өсөлт байгаа юм шиг харагдаж. Гэтэ яг тэр өсөлт нь яаж хүртээмжтэй яаж тарч ийн гэдээ ирэхэр асуудал болоод байна. Тэр одоо ер нь бол ингээд том нь хэтэрхий томрдог. Жижиг нь бол улам одоо ингээд хэцүү болж дампуур одоо ийм төвшөнд л одоо эдийн засгийн бүтцүүд болоод байна л да. Тэр том гэдэг дээр шилээ төрийн компаниуд байна. Босад одоо хувийн хэвшлийн том компаниуд байна. Бидний хувьд бол дотоод ажиллах бас юмуд хувийн хэвшлүүд зөвхөн төртөөгөөс гадна хувийн хэвшлүүдийн дотор жишээл хоорондоо өмнөх одоо үе их юм уу одоо 90-аад оноос хойш бизнес эхлээд одоо 30 ихний компаниуд одоо бүгд 30 жилийн хойноотой хийж байна. Тэгээ энэ бизнесүүдийн хувьд бол бас ингээд хамтрах гэж зөндөө үдсэн юм шиг байгаа. Тэгээд
ер нь бол дан дангаараа гэрүүл гэрүүлээрээ ингээд бизнесүүд нь тогтцсон, эзэмшлүүд нь тогтцсон. Ер нь бол одоо хамтрах гэдэг бол бас бие биендээ төвөгтэй байдаг учраас ингээд явцсан. Тэгээд дараагийн үеийд бол бас харьцангуй өөр болж байна. Жишээл бие биентэйгээ бүх юмыг чадах боломжтой байсан ч гэсэн чаддаг өөр хүмүүстэй хамтарч хийдэг юм бизнесийн загварууд залуучдын дундас илүү гарч ирсэн. Тэгэхээр энэ үе шилжилтийн үедээ уйлдаад энэ болцоо боломжуудыг жижигүүдийгээ жишээл хамтарч ажиллах ч гэдэг юм уу. Тэгэд энэ бид нарт бас үлгэр жишээ авчихаар жишээнүүд байна л доош. Оюутлогоо дагаж одоо томорсон олон компани байна. Үндэсний хэмжээнд одоо топцод орж исэн компаниудын одоо нэлээ олон компаниуд яг энэ компани одоо жишээлэл одоо хамтарч ажилласнаар том компанитай ажилласнаар тус бэлтгэний нийлүүлэлт хийснээр тэр стандарт дүрмийн одоо дагаж мөрдснөөр тэр хэмжээнд харуулснаар ноухавгийн сурснаар тэгээ одоо тэрийг сурчаад жишээлэл гадаадд жишээлэл бизнес хийх одоо хийч чад ийм одоо компаниуд хүртэл бий болж байна. Гэх мэтнээр ийм өсөлт байгаа хэдий ч гэсэн яг энэ бүтцийн хувьд бол одоо асуудалтай хэвээр байна. Тэр энэ чиглэлээр бол яг одоо дөрөвтэй юм бол одоо оруулалт жишээлэл яг хийж амжаагүй юм шиг харагдаж байна. Тэгэхээр одоо энэ намрын чуулганаар ерөнхий сайдын хувьд бас эдийн засгийн ач холбогдолтой одоо хуулиудыг нэлээд ач холбогдол өгж батлана гэсэн байгаа. Гэхдээ яг намрын чуулган маань одоо энэ цагаан сарын өмнө дуусах баг. Тэгэхээр одоо эрт өнөрт дууслаа. Амжиж одоо юм орч чадах нь хаврын чуулган гэхээр бас одоо устэрчээд явах нь хэмжлэнгэр өнөөдрийн одоо шилэл хөрөнгө оруулалтын тухай хуультай адилханаар одоо энэ эдийн засгийн хуулиуд маань бас ямар хөвцөө тулгыг бас яг хэлж мэдэхгүй л байна. Тэр бизнесийн орчин яг миний асуугаад байгаа хоёулагийн одоо энэ ярьслахын ихний хэсгийн гол сэдв болцсон байгаа энэ танхимтай холбоотой хуулийн төсөл бол урагшлах шаардлага байна. Төр хувийн хвшлийн түншлэл гэдэг юмыг одоо ярихаас чаашаа хэтрэхгүй олон жил болчихлоо. Дүнгийн сая хоёулагийн ярианд дурдсан тэр хувийн хвшлийн эдийн засгийн дижитал орн зай, төрийн эдийн засгийн дижитал орн зай хоёр бол тэнгэр газар шиг ялгаатай болж улам өснө нэмэгдсээр байна. Топ аж ахуйн нэгжүүдийн 1-2 дээр төрийн өмчтэй компаниуд дийлж орж ирж байна. Тэр байсаар л байна, хэврээ байсаар л. Өсөлт шинэ компаниудын дорж ирж байгаа нэг үл бас л байхгүй. Нөгөө 10 хэдэн жил явдаг компаниуд байсан. Тийм учраас энэ хуулийн төсөл дээр шахалт энэ хуулийн төслийг урагшлуулах шаардлага байгаа юм. Танхимаас хоёул энэ асуудлаа ерөнхийдөө энэ асуултаар дуусгая гэж байна. Танхимаас энэ хуулийн төслийг одоо энэ намрын чуулган дээр бол хилцэгдэж амжихгүй болсон. Ирэх 7 хоног таах юм. Хаврын чуулган дээр шахах шаардах энийг ер нь урагшлуулах арга байна уу? Дахиад парламент солигдохоор дахиад нөгөө бодлого солигчд энэ хуулийн төслийг чинь бас нөхөн өөрийнхөө авторыг тавиал ингээд буруу тийш ингээд дахиад юм ихнээсээ эхэлнэ шүү дээ. Танхим нь бол болцоогоор л одоо үзнэ гэж чад. Гэтэ өмнө бас хоёрын хооронд бас хууль батлуулснаас яг хилцчихээ зөв юм гаргасан дээр байх гэсэн бодолтой байгаа. Тэгэд энэ бид нар бас яг энэ хуулийн явцад нөгөө энэ бизнесийн төлөөллийн байгууллагуудаас нэлээд уулцсан л да. Тэгээ компаниудтай ч бас нэлээд уулзсан саналууд ин авсан. Зарим байгууллагуудын хувьд бол одоо эсрэг байр суурьтай байгаа. Энийг одоо шилэл чадлан эсэргүүцэж байгаа бас одоо сонирхлууд байгаа. Өөрөлдөлт тэдний ерхэш гүндөгдөж байгаа учраас өөрөлдөлт одоо тийм олон жижиг холбоотууд ч юм уу ийм төрлийн бас байгууллагууд байхаа болоод тухайн салбар дээр нэг одоо төлөөлөл авч чадсан л улам томрох тийм болцоо учраас бусд нь шахагдана. Тэгэхээр энэтэй холбоотойгоор асар олон төрлийн бас байгууллагууд одоо бизнесийн одоо тухайн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагын эрх шүтэнд учраас энэний эсрэг бас байр суурьтай төрлийн бас байгууллагууд хүмүүс бас байгаа. Тэгэхээр яг хуу зөв юм гаргасан дээр баг гэж бодож байгаа. Одоо цэлдэж байгаа гаргасан дээр баг гэж бодож байгаа. Тэгэхээр яг хуу одоо өөрсдөө боломжоор л үзсэн. Тэгээд яг одоо яаж явахыг бол одоо хэлж мэдэхгүй л байна. Яг удаад байгаа шалтгааныг таац сая ерөнхийдөө хэлжлээ. Би ерөнхийдөө гадарч энэ ер нь төрд байгаа нэг бизнесийн төлөөллөлүүд хувийн эрх ашиг хамгаалахын тулд дээрээс нь энэ төрийн эрх мэдлийг ингээд одоо бизнесийн байгууллагууд руу хувийн хвшлэр рүү шилжүүлэхийг ерөнхийдөө хүсэхгүй байл гэж гарч. За хоёулаа энэ юутай холбоотой хуультай холбоотой асуудлаа ерөнхийдөө ингээд тусгаж. За энэ оноос ардын нам бол татвар нэмэхгүй гэж гарч ирсэн. За энэ оноос нийслэл дээр татвар нэмэгдэж байна. За ер нь энэ татвар бид бүхний өг төлдөг татврын хэмжээ жил ирэх тусам төсөвд бүрдүүлдэг татврын хэмжээ нэмэгдээд энэ татвар ер нь бизнесийн байгууллагуудад ямар дарамт учруулж байна? Ер нь бизнесийн орчин маань бас ер нь одоо ингээд таацандаа тулна гэдэг шиг өмнө бол одоо эдийн засгийн өсөлтүүд бол хүний нөөц одоо капитал гэх юм уу санхүүгийн оролцоо тэгээд энтерпренеур одоо бизнес эрхлэх ур чадвар гэдгээс хамаарч нэлээд явж исэн бол одоо ер нь таацандаа тулаад ихэнх компаниудын хувьд бараг татвар төлөх
хэмжээний одоо ашиг орлоготой явах боломжгүй болчиход байна л да. Томууд нь төрхий томорцсон, жижигүүд нь бол одоо яг ийм цалингаас цалингийн хооронд, зээлс зээлийн хооронд явдаг. Хүү нэмэгдэл улам зээл нь томроод идэг. Тэгэхээр яг аж ахуй эрхлэх хувьд бол ер нь бол эрсдэлтэй ийм төвшөнд очсон байгаа. Энэ татварын реформыг хийхийн тулд яг юуг онцлох шаардлагатай байна? Өмнө ингээд буруу ногдуулсан ч гэсэн одоо татварын хувь хэмжээний хувьд бол хуулийн хувьд чинь одоо эдийн засгийн харилцааг зөв зохицуулж чадахгүй байсан ч гэсэн төлөөд яваад болдог байсан бол одоо нөхцөл байдал хүнд болоод ирэхээр энэ нэмий зүв болохгүй бол одоо арахгүй болчиход байна. Жишээлбэл за би нүүтийн жишээ авч үзье. Нүүт дээр одоо зарим салбарын хувьд бол одоо мөнгө ирэхээ ойлцсон. Бартерин систем л яддаг. Жишээлбэл борлуулалт хийцэн гэдэг орон сууц борлуулсан гэж бодоход бартер авцсан. Тэгэнгүүт нүүтийн тэр чинь автоматар одоо жишээлбэл мөнгөний суурин дээр биш учраас одоо нүүтийн төлөлд бодогдно. Тэгээд тэрийг заавал төлөх үүрэг хүлээн. Тэгэнгүүт ч нөгөө хэд нь одоо жишээлбэл бартер авцсан параметрал гэдэг тэрийг буцаад зарж борлуулна гэдэг бол асуудал. Тэгэхээр ингээд энэ нүүтийн өрүүд нь ч юм уу татварын өрүүд нь гэж нэмж хоригдлагтал тэгэл бараг дүгүүл хадгаа хаалгаа барьхаас өөр аргагүй болж байна. Одоо жишээлбэл ашигтмалтмын нөөц ашигласны татвар гэж байна. Тэгэхэд энийг жишээлбэл хэрвээ одоо тодорхойлж чадахгүй бол одоо зарим аж ахуйн нэгжүүд татвараа нуугаалсан учраас тодорхойлж чадахгүй бол тодорхойлох боломжтой арга хэрэгслийг ашиглана гэдэг зарчим явж ирсэн. Хаа байсан одоо тэрийг гажуудуулаад хаа байсан хятадын тэр бомбт дээр байгаа үнээр тооц жишээлбэл дахин одоо нүүрс аваад боловсруулж баяжуулж байгаа одоо аж ахуйн нэгжүүдийн хувьд бол тэр ямар ч төлөх болцоогүй дэнсхий хувьд бол хөрөнгө оруулалт хийсэн байдаг. Одоо жишээлбэл энэ чиглэлийн олон компаниуд хаалгаа авч байна. Хүмүүсээр ер нь бол ингээд зүв болохгүй бол өмнө тийм одоо орон зай тансаглал бас байдаг байсан, нэрийн хүлцдэг байсан бол одоо бол одоо тийм хүлцэх орон зайг болчиход байна л да. Нэгдүгээр, хоёрдугаар бас ингээд нөгөө төр хитрхийн ингээд оролцоо дамгалаад ирэхээр одоо энэ хяналт нь сулраад бидний ямар ч хяналтгүй болчиход байна л да. Тэгэд ямар ч хариуцлага тооцдог систем байхгүй. Яг хоо ингээд асуудал гаргаж ирж байна. Одоо зөндөл асуудлууд ярина. Одоо жидүүгийн зээлгийн, одоо хөгжлийн банкны асуудал гин. Тэгэл одоо боловсролын зээлийн сан, ногоо автобус одоо ингээд ер нь бол 5 толгой нүүрсний сонсгол. Энэ асуудлууд чинь бүгд одоо ингээд тийшээ ингээд яагаад тэр төрийн өмчит компаниуд томроод байгаа, төрийн оролцоо яагаад нэмэгдээд байгаа гэж чинь ингээд одоо сонирхол нь тэнд байгаа даа. Тэгсэн мөртлөө энэ чинь хариуцлага тооцохгүй болохоор хүмүүс бол тэнцээ очиад одоо улгаа хийх л удааш улгаа хийчээд торгуулийн хэмжээнууд нь чөлөөл ял шийтгэл нь одоо ямар ч одоо 2 тэрбумын хохирол учруулж авилгын эрэгт холбогдсон 20 сая төгрөгөөр торгуулад гарсан жишээ оны өмнө гарлаа. Тэхий чөлөө аж ахуй нэгжүүдийн хувьд бол төлөхгүй болоод шууд хөрөнгөний хураагаал одоо чөлөөл төр шиг юм шийтгэл гүцэтгэл ингээл зарим нь одоо чөлөөл ингээд ортны гадаад одоо зогсож юу сууж ин орон гэрээ барьцаанд аваад алтчих чинь ам амьдралаараа хохирж чинь тэр одоо юу гэдэнд яг ийм систем нь өөрөө ингээд тэнцвэргүй буруу болоод байгаа л энэ систем өөрөө тэнцвэргүй буруу болоод байгаагийн цаад үрдэн бол одоо саяхан хоёлагийн ярьсан олон жишээнүүд нөгөө татвар нь татварын бодлого нь шударгуусан татвараа эргээд авч байгаа байдал нь шударгуусан тийм төлөөд байгаа аж ахуй нэгж өнөөдөр төлж чадгаа байлаа хүлцэнгүй явж ирсэн аж ахуй нэгж өнөөдөр хүлцэнгүй биш болох хэмжээнд хүрчээ энэ нэг юм шударгуус тогтолцоо байна аж ахуй 20 тэрбумын татварын өртөө ирнэ онгоц портлоордор зугаалаа явж байгаа бизнесмен байхад 2 саяын нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөгүй аж ахуй нэгж төлөх ёстой. Гэхдээ энэ бол зүвтгэх зүйл биш. Аж ахуй нэгжийг данстай юу төлөлтэй нь хаагаал явж байгаа чинь. Энэ нэг юм тэгш ус байдлыг арилгахын тулд аж ахуй нэгжүүд яг юу хийх ёстой вэ? Яг энэ далд эдийн засгийн бас ил болох шаардлага байгаа. Нөгөө яг хуу эхлээд бол бидний төлж байгаа мөнгийг одоо зарцуултанд нь хяналт тавьдаг юм ийм болцоо боломж байвал одоо ингмэр байгаа байхгүй ядаж ярьдаг жишээлбэл тухайн зориултын сангууд гэж нийгмийн даатгалын сан гэж юм тэр чинь тодорхой зориултын сангууд гэн тэрийг жишээлбэл өөр зориултаар ашиглчдаг дараа нь жишээлбэл тэрийг тэрний хяналт зарцуултанд нь хяналт байхгүй асуудал үүслэх гэж хариуцлага байхгүй тэгээ энийг сайжруулахгүй бол нөгөө шанган дотор бид нар юу ч хийсэн гэл гойжол улам тэр нөхөт нь олон боллоо гойждаг тэр шанганд үлдэх юм юу ч үгүй бол Тэнгууд чинь энэ дарамт чинь буцаад татвар төлдөг нөгөө хэд дээр ирээд байхгүй. Энэ үр ашигтай байсан бол бидний хувьд л тийж илүү тахиж татвар нэмэх шаардлагагүй. Одоо шил татварын ачаалт гэж нэмэх шаардлагагүйгээр
шийдэх болцоо байтал чинь энэ төвлөрүүлж аваад тэр чанга нь өөрөө цоронхоо болохоор одоо жишээлбэл гоочод бүх юм багц болчихжээ. Тэгэхээр энэ төрийн зарим байгууллагууд бас яг өөрийн хариуцсан үүргээ гүйцэтгэхгүйгээс болоод жишээлбэл яг энэ орчныг дэмжиж байгаа байхгүй юу? Нэггүй шудраг бас одоо ижил биш энэ татврын орчныг. Сая бол энэ төсөн татврын зарцуулалтын талаараа нөгөө талд авах авахдаа төлж байгаа хэсэг нь илүү окроод идэг. А төлөхгүй одоо нэг бүтэн давхаргүй болчихсон. Энднэр болохоор гол үндэслэл ярьж байгаа юм. Бид нэр татвар төлж яах юм? Энэ одоо шүл ингээ хулгай хийж ин идэж ууж ин би татвар төлөхгүй гэдэг нэг хэсэг байна. Одоо хувийн ажил ажихны хүмүүсийн хувьд бол бүтэн тийм давхар бий болсон. Нийгмийн даатгалаач төлөхгүй. Би өөрөө өөрийнхөө одоо ирээдүй би өөрөө шийднэ. Ус даатгаад одоо ямар ч ирээдүй болох байх гэдэг ч юм уу. Татвар дээр ч гэсэн би өөрийнхөө ар гэр амьд чигээ явж ин төр засгаас юм гоохгүй тэнд бид нэр татвар төлөхгүй ч гэдэг юм. Иймэрхүү байдлууд бий болоод одоо ингээд цэцгэлж хэлж явахгүй. Тэгэхээр нөө rule of law буюу хууль засаглах зарчим гэдэг юм маань дээрээ чалтагдаад доороо болохоор жишээлбэл амьдралд нийцэхгүй хуулиуд гаргаад эсвэл хуулиа жигд хэрэгжүүлэхгүйгээсээ болоод ийм орон зайнд бий болоод ирэхээр одоо ер нь бол төлдөг хэсгүүдэн л ачаануудыг үрдэг. Одоо жишээлбэл гайлийн хувьд ингээд хараад үзэхээр худалдааны байгууллагууд дээр зарим нь ерөөсөө хил гайлаар очиж татвар төлдөггүй. Татвар төлсөн компаниуд нь болохоор одоо нөөтийн татвар шиг юм ингээд өндөр зардалтай болчтой. Тэгэхээр өрсөлдөх чадварууд нь унчдаг. Энэ талаа хяналтгүй хил гайлаар орчиж ийн гэдэг чинь чанарын хувьд жишээл асуудалтай. Чанарын хяналт байхгүй болчих юм гэсэн үг. Тэгээ урт хугацаанд үр дүн гардаг жишээл чанарынх нь үр дүн танигддаг ийм жишээл хөрөнгө оруулалт жишээл барилга байшин дээр бодоод үзэхэд төр төсөв тендер зарлал хямдхны навдаг. Тэгэл хэдэн жилийн дараа ямар үр дүн болох вэ? Хэмжлэн нэр ингээд бүх юмнууд ингээд ийм улс суурьараа л ингээд жоохон зас залруулах юм болов уу гэдэг тасар их байгаа даа. Мэтэж бид бүхэн одоо энэ арчлал руу яг энэ нэг чөлөөт эдийн засаг руу орж ирээд 30 гаруй жил болж байна. Алдаа бол байгаа засах юм байгаа. Нэг сонирхолтой асуултыг асуугаад ер нь татвартай холбоотой асуудлыг өндрлээ гэж байна. Өнгөрсөн хугацаанд хөлцөнгүй байж ирлээ. Өнгөрсөн хугацаанд энэ шудраг бус зүйлтэй эвлэрлээ. За бүр зарим аж ахуйн нэгжүүд энэ асуудлыг өөрсд нь ашигтай мэтээр эргүүлж төртөө бизнес хийж явж ирлээ. Тэгээд төрлөө төрлөө төлөөллөлөдөө оруулж явж байна. Тэгвэл одоо худалдаа хааж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч одоо ад бизнес эрхлэгчдийг төлөөлж байгаа таны хувьд, танаа танхимын хувьд, танаа бизнесийн салбарынхны хувьд энэ татвартай холбоотой энэ бодлогыг өөрчлөхийн тулд яг ямар зүйлийг хийх вэ? Зайлшгүй шаардлагатай байна. Улсын төсвийн зарлах 4 жил 8 жилийн хугацаанд 290%-аар нэмэгдчихлээ. Энд эзлэх бизнесийн орон зай хомигдмал хэвээрээ байна. Ингиж төсөвт хилээд байхад Монгол банк мөнгөний бодлого чанга хэвээрээ бариад байна. Бизнесийн хүү буухгүй. Бизнесийн хүү буухгүй байхад аж ахуй нэгж бизнесийн зээл авчаа тэрнийхээ мөнгийг чуучаад төлөхөөс биш ажил бол ажилтнуудынхаа одоо нөгөө цалин хангамж нийгмийн асуудал руу анхаарч чадахгүй. Маш олон аж ахуй нэгжүүд хаагдчих байна. Энэ татврын бодлого одоо ерөнхийдөө бид бүхний хувьд өөрчлөлт хийх цаг нь ирлээ. Сая яг тэр нөөтийн татвартай холбоотойгоор татвар бууж болох юма гэдэг зүйлийг сигнал одоо нийгэмд гарч ирлээ. Яг танхим энэ дээр яг ямар арга хэмжээ авч ажиллах вэ? Бизнесийн төлөөллөлтөд хэрхэн нэгдэх вэ? Ер нь бол одоо ямар ч хүчгүй байгаа. Хувийн хвшил ямар ч хүчгүй байгаа. Хүчтэй болохын тулд яах вэ? Зөндөө саналууд ярина, төслүүд өгнө. Тэгэл хэрэгтэй тал хацнал авна. Өөрийнхөө өнцөг таарснал авна. Тэгэхээр энэ нөгөө танхимын хуулиар танхимыг тараагаад төвлөрлийн сааруулад тэгээд тухайлсан салбарууд дээр нь ач холбогдлын илүү өндөр болгоод хүчтэй болох бүх гишүүд одоо компаниуд нь төлөөлөлөө оруулдаг. Би хувийн ажлыг бүтнээр нь төлөөлж байгаа гэдэг байдлаар төлөөлөлөө сайжруулж хүчтэй болгох хэрэгтэй юм шиг санагд. Тэгжиж одоо асуудлаа ярихгүй бол бид нэр одоо юу ч ярьсан одоо ингээл зүгээр сонссон болол өнгөрч ийн зөндөө хурлууд хийж ийн зөндөө саналууд өгж ийн одоо яригддаг асуудлууд яг хэвэрэл байгаад байна. Тэгэхээр энийг бол одоо хүчний тэнцвэр ядаж нэг ижил төвшөнд очиад нэг ярьдаг болохгүй бол акцийн их хэмжээнд ч юм уу тэгээд одоо төлөөллөө бүрэн илэрхийлэх хэмжээнд ч юм уу ийм болох хэрэгтэй л тэггүй бол одоо юу ч яриад нэмэр байна. За ер нь энэ төртөө холбоотой татвартай холбоотой асуудлыг ерөнхийдөө ярах зөндөө олон юм байна. Хоёлоо ерөнхийдөө ингэж одоо нөгөө нэвтрүүлгийн цаг байга учраас ингэсгээд өндөрлөө. За. Яг энэ өдрүүдэд хөрөнгө оруулалтын хөлтэй холбоотой
За хөрөнгө оруулалт гэдэг гадны хөрөнгө оруулалтын хувь, гадны хөрөнгө оруулалт, дотоодын хөрөнгө оруулалт гэдэг хоёр янз байгаа. Энэ хувьтай холбоотой асуудал нийгмийн анхааралд орж ирлээ. Танхим энэ дээр тодорхой байр суурь илэрхийлсэн. Дэмцсэн байр суурь илэрхийлж байгаа. Яагаад дэмцсэн байр суурь илэрхийлж байгаа? Яагаад энэ орчин сайжруулах ёстой вэ? Таны хувьд юу гэж харж байгаа вэ? Дөрөв хоёлоос ярьсан ер нь бол энэ цогц асуудал. Хувийн хөшлийг яаж дэмжих вэ? Энэ хувийн хөшлийн орон цаг олон хүмүүс одоо шүл өөрөө өөрийн хөдлө хариуцлага хүлээдэг тэр болцоо боломжуудыг төрөөс одоо юм харж өөрийнхөө асуудлыг төр шийдэх хүлээдэг биш өөрөө өөрсдийнхөө асуудлыг шийддэг энэ аж ахуй эрхлэг энэ санаачтыг дэмжих хувийн хөшлийг одоо орон цаг нэмэхийн тулд бид нэр цогцоор нь олон юм хэрэгтэй. Тэрний нэг одоо нэг хэсэг нь бол энэ хөрөнгө оруулалтын тухай л тэрнээс гадна мэдээж энэ ажлын байр одоо хүн алдахгүй байна. Одоо шивэл чадалтаануудын өөр улсууд татаа дуудаад аваа авчиж байна. Нөгөө талд үйлдвэрийн шинж тасар олон бизнесүүд байна. Гаднаас хүн авч оруулж ирч чадахгүй бодлого нь шивэл ингээд хязгаарлалсан хоригдсан залтууд байна. Одоо шивэл санхүүгийн зах зээл байна. Татварын орчин байна. Яг энэ бүгдээр ингээд цогцоор нь хийж ийж баг багаар одоо шил үйл ажиллагаа юмудаа сайжруулж тодорхой үр дүнд гарах байх. Энийний нэг хэсэг нь бол одоо хөрөнгө оруулалтын тухай хувь. Хөрөнгө оруулалтын хувьд бол энэ зөвхөн гадаадын хөрөнгө оруулалтын тухай асуудал биш. Дотоодын хөрөнгө оруулалтыг бас одоо дэмжиж анхаарахгүй бол том бизнес гэм одоо энэ тодорхой хэмжээний хоримтлалтай болцсон аж ахуйн нэгжүүдийн хувьд бол бас одоо энэ Монголын хувь эрх зүйн орчноос үүдэл зарим нь бол жишээлбэл хөрөнгө оруулалт Монголд хийх эрсдэлтэй одоо байдал харагдаж байна. Тэгэхээр яг одоо энэ асуудал нь явахгүй гацдаг. Тэгэл энэ одоо тогтворгүй, тэгэл авилал хүн зуртал энэ одоо асуудлаас чинь болоод ер нь бол бас дотоодын хөрөнгө оруулалт ч гэсэн дотоодын хөрөнгө оруулалт энэ гэсээ зүгтаах шинжтэй болж байгаа. Тэгэхээр энэ одоо хөрөнгө оруулалтын хууль яг уу би бол яг энэ хууль гарснараа шууд учиргүй одоо ингээл хөрөнгө оруулалт болохгүй шүү дээ. Гадны хөрөнгө оруулагч нар өө ийм болцсон юм байна гэж орж ирэхгүй байх гэж бодож байна. Энэ хуулийн дээр одоо миний зүгээр анзаарснаар бол отоогийн хөрөнгө оруулагч нар тулгараад байгаа гол гол асуудлуудыг бас нэмж оруулсан юм байна гэж одоо олдтой тална. Нэгдүгээрт болохоор энэ хөрөнгө оруулалтын одоо зөвхөн хөрөнгө оруулалт биш. Хууль эрх зүйн орчин тогтворгүй байна. Өөрөө жишээлбэл нэг оролцогч тал нь байхад мэддэхгүй байхад гинт татвар нэмэгч одоо жишээл нийслэлийн татвар гэл гинт 2% болсон. Бараг хүмүүс мэддэггүй ихэнх нь мэддэггүй байж дээ. Гихмишлэн иргэд саналыг асуухгүйгээр тэгээд тэр өмнө зарцсан мөнгө нь юунд зарцуулагдаж байгааг мэдхгүйгээр ингээд явдаг байсан бол энэ хуулийн дээр нэг хоёр залт орсон байсан. Яг өөртөө холбоотой бизнес эрхцүүдтэй одоо хөл эрхцүүдтэй холбоотой асуудлууд хөндөгдөхөр бол тэр хүмүүстээ мэдэгддэг, тэр хүмүүсийн дуу хоолойг нь авах юм болцоог нээж өгсөн одоо ийм давуу тал харагдсан. Хоёрдугаарт нь төрийн байгууллагын уялдаа холбоо ерөөсөө байдггүй гэж би бас өмнө хэлсэн тийм. Дарагц сайдрын хоорондоо, яамдууд нь хоорондоо, төр төв засгийн газар болон одоо орон нутгийн хоорондоо өөр өөр ойлголтуудтай. Тэгэхээр тус бүртээ дотоодын компаниуд хүртэл ингэж зовдгоо хад гадны компаниуд бол тун өндөрлтэй. Хөрөнгө оруулагчийн яг наад зовлон гэдээ таны ярьсан дээр нэмэгд хэлгээд 12 жил шүүхэр асуудал нь дунд чинь 6 жил байна. Тэгээд яг энэ асуудлыг бас шийдэх одоо зорилгоор одоо энэ одоо өргөн барьж чад шинчилсэн хуулийн төсөл дээр 3 дугаар бүлэг дээрийн бүтэн бүлэг нэмсэн байлаа. Төрийн байгууллагууд, төрийн захааны төв байгууллага нь юу харагдсан, орон нутгийн ямар шоу байдлаар оролцсон гэдэг юм залтуудыг оруулж гисэн бас харагдсан. Өөр нэг одоо 3-т том юм нь бол ер нь гадаадын хөрөнгө оруулагчтай хувьд бол хөрөнгө одоо татврын хувь хэмжээгээсээ илүү маргаан шийдвэрлэх одоо процесс бол хамгийн чухал гоо. Маргаан үүсч таарна. Тэгэхээр энэ маргааныг шийдвэрлэх одоо процесс нь өөрөө асар их зардалтай. Асар их цаг хугацаа. Сайн өөрөө шилдэгэр одоо 10 хэдэн жил болно гэдэг чинь тэр одоо хөрөнгө оруулалт жижигэн компани ч юм уу, ер нь дон зэргийн компани гэсэн баг тампуурах хэмжээний том эрсдэл болж байгаа хөөхгүй. Тэдний хувьд бол яг хуу Монголын бизнесийн орчин боломж юмнуудаа хараад орж ирч байгаа. Гол нь энэ нөгөө урт хугацааны хөрөнгө оруулалт учраас тэгээд төр засагтай харьцах харьцаанд нь чиглэл одоо мөнгө төрөг өгдөг ч юм уу одоо яг энэ нэг ганцаараа харгал зохицуулдаг ийм байдлаар явхааргүй тэр нь өөрөө гадны одоо хүний хувьд бол эрсдэлтэй байгаа учраас тэдний хувьд бол намоор нэмэх хийх гэж бодно. Тэгээд чиглэл ингээд явхаар
маргаан шийдвэрлэдэг процесс нь өөрөө одоо энэ хөрөнгө оруулалтыг одоо ер нь баг хөрөнгө оруулалт хийх үгүй юу гэдэг шийдвэрийн баг хамгийн гол шийдвэрүүдийн нэг нь одоо яг бизнесийн маргаан гаруул яаж хийх юм бэ гэдэг асуудал байгаа. Тэгэхээр энэтэй холбогдлолтой 5 дугаар бүлэг дээр залтууд бас орсон байгаа. Мэдээж энэ бол шүүхтэй холбоотой өөрчлөлтүүд яригдчих яг том зөргаараа өөрчлөлт нь орох бах. Эндний наан жишээлэл хөрөнгө оруулагчдын одоо асуудлыг хүлээж авдаг юм зүйл байгуулахаар тэр асуудлын төрийн институц байгууллагуудтай бас одоо өмнөөс нь хөөцөлддөг ярьдаг гизэнгүй хайдаг биш иймэрхүү зохицуултууд бас орсон ба. Тэгэхээр яг өмнөхөөсөө сайжирч байгаа учраас одоогийн байгаа хөрөнгө оруулагчдын тулгарч асуудлуудыг бас шийдэх гэж оролдож байгаа учраас хилцээд үзэх ёстой. Энийг ярих ёстой гэж бодод талд. Тэгвгүй бол бас яг одоогийн байгаа хуулиар ингээ хайчвал яг уу байжлаа. Тэгээд хөрөнгө оруулалт одоо эн чинь бас нэлээд удаж байгаа хөл өөрчлөх гээд нэлээд удаж чинь тэр одоо гадаад очиж байгаа ч юм уу дотоод байгаа хөрөнгө одоо хөрөнгө мөнгөө яах уу гэж бодож байгаа хүмүүсийн хувьд бол ер нь бол яаж ч магадгүй шүү гэдэг л эрсдэлтэй ямар ч юм дэмжих бодлого байхгүй юм байна. Зүгээр л ингээд одоо төдгөлцсөн байртай тэр ер нь бол хөрөнгө оруулалтын ач холбогдол бол нэг тийм чухал биш гэдэг тэр мессежийг өгөх гээд яг хөрөнгө оруулалтын хөлтэй холбоотой улс төр маш их хүчтэй явагдаж байна. Улс төр гэдэг дэр би танаас асууд нэг төвшин гэдэг хүний байр суурь бол Монголын үндэсний худалдаа ажилтны танхим буюу бизнесийн төлөөллийн байр суурь. Хөрөнгө оруулалтын хуулийг дэмжих ёстой, хилцээд үзэх ёстой гэдэг байр суурийг та илэрхийлж байна. Энд ямар нэгэн улс төрийн санаа зорилго байгаа юм биш үү? Гэхдээ би бизнес эрхлэгчдийн хувьд бол одоо би түрүүн хэлсэн хийх ажил зөндөө байна. Одоо тэрэн донд бол хөрөнгө оруулалтын орчныг дэмжин гэдэг бол угаасаа одоо байх одоо байгалаараа гэдэг юм уу одоо бидний хувьд бол natural ирэх шиг байгаа. Одоо тэр энийг бол юмыг хааж боож одоо шүүлэл хориглож явахаасаа илүү болцоо боломжуудын хилцээ сайжруулахнуудын ярилцаад сайжруулахаар сайжруулад ингээ явах зүйл гэж бодож байна л да. Тэгэхгүй бол одоо хилцэхгүй байна гэдэг чинь өөрөө одоо айгүй том мессеж хөрөнгө оруулалтыг бид нэр сонирхгүй байна. Хилцэх гэжсэн байлчлаа. Одоогийн байгаа хууль нь ангалтай байна. Энийгээр л явуул яв гэсэн тийм л тохиол сигнал гэсэн үг шүү дээ. Энд дэр улс төр дээр нь давхар яригдаад байгаа юм заавал судалж үтсэн байж мэдээж хариулт өгч байгаа. Энд дэр байр суурь илэрхийлж байгаа. Энэ газрыг 100 жил за энэ босох байхгүй болох гот энэ гэдэг зүйлүүдийг ярьж маргаж байна улс төрд. Энэ зүйлүүдийг яг ингээд ардын нам ч юм уу эсвэл арчсан намын улс төрчд бол өөрсдийнхөө улс төрийн байр суурь намынхаа өнцгөөс хамж. Та бүхэн бол яг гаднаас нь хараад үнэлт хийсэн байх хэрэгтэй гэж бодчих. Арай жоохон амьдралд буусан, арай нэг тал хийхэдж барихгүй дүнэлт байгаа бол яг энэ хуулийн төсөл төр маргаад байгаа энэ улс төрийн агуулгууд дээр ямар дүнэлт хийв? Ер нь бол сонгуулийн жил бол бизнесийнхэн одоо хүлээлттэй болгодог. Танхимаас бизнесийн ихтгэлцлийн индекс гэдэг судалгаа хийдэг. Тэгээ яг сонгуулийн жилүүдэд бол энэ нэг сундаг өөрөлдөл хүлээлт бол угаасаа энэ төсөв нэмэгддэг, төсвийн алдагдал нэмэгддэг, улс төрчдөг. Тэгээд энэ байдлууд бол угаасаа байдаг учраас бизнесийн хуулийг өнгөрсөн судалгаануудаар сонгуулийн жил болгон дээр бизнесийн одоо хүлээлт буурдаг, ихтэл буурдаг ийм дүр зургууд байгаа. Тэгэхээр яг энэ байдлаараа л үйл явдлууд болж байна. Гэтэл яг одоо бас ер нь одоо ухраад бас үлдэх орон зайгүй болж байна. Тэгэхээр улс төрч болно. Гэтэл яг зарим нэг улс төр нь болохоор энэ хитрхи жоохон юм шиг. Одоо шүл би нэг тойрог олж авахын тулд нэг нам байсан ч гэсэн одоо энэ асуудлыг жишээлэл мэдсээр үжиж одоо хуулийн дээр нь зарим залт нь гээд одоогийн мөрдөгч хуулийн дээр байгаа залтыг байх шинээр бий болгох юм шиг жишээл тайлбарж сэрүүцэн гэдэг бол бас жоохон утгагүй. Тэгээд сөрөг хүчний хувьд ч гэсэн өнгөрсөн 4 жил 8 жилийн засаглахад асар их болохгүй бүтггүй хийг сайжруулах харах хэмжээ хариуцлага тооцоол шаардж авах юм байсаар байтал чинь одоо зөндөл хулгайлаг тэрэн дээр хэзээ хаан дуурсан сүүл яг сонгуулийн жилийн өмнө л ингэж чинь. Тэгэхээр яг ийм байдлаар хэдүүлээ бас ингээд явмааргүй санагдчихаг. Тэгэд яг уу энэ яг уу би одоо яг энэ танхимд орсноос хойш нэг анзаарах зүйл гэхээр өмнө бол бизнесийнхэн бол юм тусдаа нэг юм тойрог
өөрсдөө юм хийгээл яваад шүү. Улс төр одоо энэ төрийн бас байгууллага, энэ олон улсын байгууллагууд гэдэг юм уу. Энийг юм тустай юм тойрог байгаад шүү. Тэр энэ тустай тойргийн одоо хүмүүсийг бид нэр хаппи болохын тулд ч юм уу баг энэ хүмүүс ажиллаад таамчаад энэ хоорондоо хавхлан огтлцох цэг байх ёстой, илүү томор огтлцох ёстой. Энэ нь илүү баг огтлцоо таа юм шиг ийм дүр зураг харагдчаа. Тэгээд яг нь бол одоо хүмүүсийн амьдрал хэцүү байж тээ. Тэгээд одоо жижиг ирэх ашиг байж болно. Тэгээд бас одоо юу тийм юмиг бас ингээд нэг химжээ гэж хязгаар гэж байдаг бол бас ер нь химжээндээ тулж шүү. Тэгээд ус төр чинь бас одоо хитрхи хитж шүү. Ирэхөр ч байгаа нам ч гэсэн нам дотор байгаа одоо гişүүд ч гэсэн сөрөг хүчин ч гэсэн ер нь бол яг хуу жиг цайхан хиймээр байна. Өрсөл одоо ус төр тэгээд зүв цайхан хиймээр байна гэж бодож гин. Тэгээд нөгөө талаасаа бас энэ бизнесийн байгууллагууд, төрийн бас байгууллагууд бас нэг энэ нэг сул тал байна. Бид нэр ерөөсөө өмнөх ажлал хийгээл эсвэл манд хамаагүй гэж бодож хайж явд. Гэтэ яг энийг одоо хоосон орон зай бизнесийн талаар ойлголтууд одоо энэ хууль тогтоомжтой холбоотой ч юм ойлголтуудыг бид нэр бас хангалттай сайн мэдээлж өгч чадахгүй нэ опин лидерүүд ч гэдэг юм аа гин судалгаа хийдэг байгууллагууд маань ч гэсэн цөөхөн болцсон хүмүүс маань цөөхөн болцсон. Яг энэ цөөхөн хэдэн хүмүүс маань бас яг хангалттай байж чадахгүй байна. Жишээлбэл яг үннийг хэлэхэд бол энэ хөрөнгө оруулалтын тухай хууль өчигдөр жишээлбэл одоо ийм үйл явдал болоогүй байсан бол олонний анхаарал баг орохооргүй чуулганаар ороод дэмжигдсэнгүй чим хилцэг нь хойшлогдлоо гэж нэг тийм чимээг өнгөрөх байсан баг. Тэгэхээр яг хүмүүст хүрх байдлаар ч гэдэг юм уу яг одоо сайн хоёр талтай. Тий гэдэг талаар одоо жишээлбэл тэр мессежүүдтэй өгөх ёстой хүмүүс нь одоо зөв мэдээллүүдтэй одоогийн хуулийн дээр нь юм байдгийг гэдэг тэгдэг гэдэг энэ удаа ярих таниулах ойлгуулах тал дээр бол хангалтгүй байгаа юм байна. Тэр энэ нийгэм бол ялангуяа энэ сошиал медиа технологи хөгжснөөр асар том одоо хүч болвол одоо яг энэ одоо нийт олон нийт болцсон байгаа. Тэр энд бол бас мэдлэгжүүлэх мэдээлөх тэрийг нь тэдний сонирхч байгаа хэлбэр арга барилаар нь өгөх бодлол бас шаардлага бол байгаа харагдчиха. Тэрэн дээр бол тутуу ажиллаж байгаа харагдчиха. За баярлалаа. Хоёулагийн ярилцах цаг ерөнхийдөө өндөрлж байна. За тэгээ бид бүхний хүсэлтийг хүлээж авч за энэ хөрөнгө оруулалтын хувьтай холбоотой энэ танхимын хувьтай холбоотой асуудал дээр энэ танхим яг энэ цаг үед юунд дэр төлөвлөж байгаа холбоотой асуудал дээр тодорхой байр суурь илэрхийлсэн танд баярлалаа. Тэгээ яг эцэст нь зүгээр ингээд бизнес эрхлэгчтэй том төлөвлөлүүдийнх нь хувьд би ингээд нэг хүсэлт байна. Манай бизнесийн төлөвлөлүүд за энэ эрдэмтэн судлаачдын төлөвлөлүүд жоон хой хийжсэн байдалтай явж ирсэн шүү. Энэ нөхцөл байдлаасаа та бүхэн маань эвлэлтэн нэгдэж гарахгүй бол энэ улс орны эдийн засгийн хөгжил хойшоо яваад байна. Байрандаа байсан бол та түр хэлсэн шүү хойшоо явсан. Яг тийм нөхцөл байдал бий болоод байна. За энэ хөрөнгө оруулалтын хувьд энэ бизнесийн орчин за ингээд төртөө ийм асуудал чөлөөт эдийн засаг ярьж ирснээр жишг шиг төртөө ачилж, төрийн нэг дарагтаа ачилж гэдэг байдлаа манай бизнесийн төлөвлөлүүд болосоо гэдэг хүсэлтийг тавьж байгаа шүү. За тэгээд хүсэлт хүлээ авсан дахин талархал илэрхийлье. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Логин тайм нэвтрүүлгийн за энэ 7 хоногийн дугаар ийм хүн өндөрлж байна. Ирэх 7 хоногийн дугаараар эргээд уулзъя. Баярлалаа. Батулах. Артүмдэг өмнө самуунд ийм үг үүсэл харан чинээ би бас сонсонгүй. Түрхий сайдык энийг ч нэр төвшөхгүй. Түрүү ортыг маргав. Төшөврөө ортыг маргав гэж байж биш. Бид хамтдаа яах вэ гэсэн болохоос биш. Бид хамтдаа ядардаг яахгүй. Тэр зүгтээ би билээ.